За, сайн байна уу? Ажил сайн уу? Сайн, нэг асуух гэдэг. Хамрын хомор хоолой болоод хамрын пластик мэс засал хамт нь хийж болдгоо гэсэн яг асуултууд орж ирээд байна. Тэгээд та энэ дээр одоо нэмэлт мэдээлэл өгөөч. За, пластик хагалгааг хамрын чих хамар хоолойн бусад хагалгаануудтай цуг хийж болно. Гэхдээ тухайн хүн маань эмчдээ үзүүлээд, за, хамар дайвар хөндийн үрсэл байна уу, үгүй юу? Хэрвээ хамар дайвар хөндийн үрсэлтэй байх юм бол пластик хагалгааг цуг хийж болдоггүй. Дан хамрын тасалвшны мурилт, эсвэл хамрын тасалвшны мурилт маань хамар ясныхаа одоо хуучин хууралтай хавсарсан байх юм бол пластик хагалгаануудыг одоо жишээлбэл хамар өндөрлөх, хамрын үзүүр янзлах, за, хамрын сартгар багасгах гэх мэтчлэн хагалгаануудыг цуг орж болно. Манай эмнэлгийн хувьд бол 2019 оноос хойш чих хамар хоолойн чиглэлээр үйл ажиллагаа явуулаад одоо 6 дахь жилдээ ажиллаж байна. Чих хамар хоолойгоор бол дөрвөн эмч байгаа. За, эдгээр эмч маань болохоор гоо сайхны пластик эмч нартайгаа хамтраад хамрын тасалвш тэгшлэг, хамар ясны хуучин хуурал засах, за, хамрын дурангийн хагалгаа хийхээс гадна пластикийн хагалгаануудыг хамт орж байгаа. За, баярлалаа, эмч ээ, мэдээлэл өгсөнд. За, сайн байна эмч ээ. Дахиад нэг юм асуух гэдэг. Хамрын тасалвшны мурилт самбалдаг багасгах мэс заслын дараа гоо сайхны пластик мэс засал нэг доор хийж болдгоо. Та энэ дээр мэдээлэл өгөөч. За, нэг доор одоо гэдэг тий амьсгал чөлөөлөх, амьсны нөхөн сэргээх мэс засал тий. За, гадна хэлбэр засах мэс засал тий, тасалвшийн мэс заслыг бол гоо сайхны пластик мэс засалтай хавсарч хийж болно. А тухайн үед тухайн үйлчлүүлэгчтэй ярилцсан тий. За, тухайн үйлчлүүлэгч нуруугаа өндөрлөх юм имплант хийх үү тий. Зөвхөн үзүүрээ янзлах, үзүүрийн төмөг ашиглах уу, эсвэл имплантны хөл ашиглах уу тий. Эсвэл одоо нөгөө тасалвчаас мөгөөс гарахгүй чихнээс мөгөөрс авч хийх үү, дахин шарх үүсэхгүй гэдэг зүйлийг яригдж байгаад хийгдэж болох мэс засал. А нэг доор одоо чих хамар хоолойн эмч маань өөрсдийн хагалгаа хийгээ гараа явчихна. Гоо сайхны пластик мэс эмч нь үргэлжлүүлээд ярилцсан үндсэн дээрээ нуруугаа имплантаар өндөрлөх юм уу эсвэл мөгөөрсөөрөө зүрийг босгох юм уу гэдэг зүйл нэг доор хийх бүрэн боломжтой шүү. За, баярлалаа.